Нөгөө хоёр аа багын л бүжиг танц гэж яваад байдаг гэсэн. Одоо бүр гудамжинд гуйлга гуйгаад бүжиглэдэг болсон юм байна л даа. Биш, хөөрхөн хэцүү л байгаа юм байна даа. Ангийнхандаа юу гэж ийм сайхан юмыг харуулахгүй өнгөрөөх вэ? За, ангийнхаа нөгөө хоёр чинь энд ингээ гуйлга гуйгаа байж гин. Хэдүүлээ талбай дээр ирээд нэг хандив мандив өргөвөл яадгийн энэ хоёртоо. Өө, нөгөө нэг зааланд түрээсний чинь хүн чинь ирсэн байна гэнэ. Хоёул яваад очих уу? За, тэгэл та. Галз яваад очих тий. Яна, энэ хар даа. Өөхөө. Гуйлга гуйгаад одооны хүүхдүүд хөдөлмөр эрхлэх чадваргүй гэнэ. Ээж та, би нөгөө 10 жил байсан гэрлээ шүү дээ. Манай ангид байсан аймар муухай штэ. За. Ямар муухай юм те, танихгүй хүмүүс шиг. Андууд аа. Хоёлаа нэрээ малгай залгаагаа тавьчихсан юм шүү. Аа? Тэгээ илүү мөнгө олоод гэж. Харин тий. Зааландаа нэмэрлээ л та. Ямар муухай гар вэ те. За, одоо яах вэ? Нөгөө хүнээс чинь залгаж чинь. За. Байна уу? За, одоо. Залгаж. Байна уу? Байна уу? Энэ нөгөө гэрлээ чи юм шүү. Байна уу? Байна уу? Та хоёр нөгөө нэг зааланд түрээслэнэ гээ яриад байгаа хүмүүс юм уу те? Тий. За, сайн уу найз? Сайн сайн. Яс, та хоёр мөнгөтэй болсон юм уу? Аа? Тий. Аа. Үгүй яг нэг заал түрээслэх тэр нэг хэдэн өрөө цуглуулад бас нэг сургууль мургуультаа нээч гээл хоёр найз нь яваал юм. Аа. Тэгээд байгаа мó те? Мөнгө нь байгаа мó яг? Бүжиглэе л хийсэн мэт. Ой, явъя цацаа. За, байж л та, миний найз байж. Хөөе, миний найз нэрээ тэр имжлэг тавьсан байсан. Тэр чинь бас нэлээд олон хүн төрж мөрөөд reaction action явж илээ шүү дээ. Бас нэг багын сайхан найзууд гэсэндээ би энтэй дэм болсон байлээ шүү дээ. Баярлалаа шүү найз. Зүгээр зүгээр. Зүгээр зүгээр. Тэгээд мөнгө чинь байгаа мó те гол нь? Байгаа. Одоо гол нь хэд бол Цацаа явъя гэдэг шүү дээ. Нэг жилийнхаа түрээсийг аваад хүмүүсээ оруулдаг байхгүй юу? Тэгээд та хоёрыг хөөрхийдөө юм байна гэд найз нь нэг сарын л түрээсийг аваад оруулъя за. За, баярлалаа найз. Гол нь одоо шууд мөнгөө шилжүүлнэ шүү дээ. Тэгээ шууд мөнгөө найзынхын данс руу орлоо, миний найзууд үүднийхээ жижүүр рүү орлоо. Шууд намайг хэлээл ийшээгээ ор гэсэн ингээ ороод шууд эхэлж болно шүү. За, бүх юм чинь бэлэн байгаа за. 59. За. Явсан. За. За, амжилт. За, амжилт. За. Амжилт найзууд, хөөрхөн биш. Баярлалаа. Йоо. Азны кол яа. Энэ ч харин дайжгүй хөвгтөөс юм шүү. Юм шүү. Э? Тал мэл заал мал кино төхөөрөмж юу аа? Өөрсдөө дуржуулаад гэх юм болоо. Үгүй ээ, энэ чинь саяны явуулсан мөнгөнд чинь бүх юм нь орсон гэдгсэн шүү дээ. Хөөе, тэнд нэг хүн явж байна. Бигээс асууж ирье за. За, яасан юм чинь? Энэ чинь ямар ч заал мал түрээслэн гээгүй юм шүү дээ. дээ. Аа? Чи сайн асуусан юм уу? Асуусан. Тэгээ ийм дугаартай ийм хүн гээд утсаа авахгүй юм. Нөгөөдөг чинь утсаа авахгүй юм. Аа? Үгүй, энэ сая ямар хүн нэсэн юм? Энэхийг хариуцсан хүн гэж байна. Үгүй, ямар сонин юм бэ? Ээ, хулигдуулчихж байгаа юм шүү хоёлаа. Үгүй, цацаа. Мөнгө яах юм бэ? Йоо, хулигдуулчлаа штэ, залгалдаа чи. Йоо, цацаа залгалдаа, хулигдуулчлаа штэ хоёлаа. Утсаа авахгүй юм гээд байгаа юм шүү. Чи жоохон тайван байгач тий. Йоо, би чамайг больё, явъя гэж хэлээд байхад хүний үг ерөөсөө сонсохгүй ма чи. Ер нь чамаас л болж бүх юм бүтэлгүйтдэг штэ цацаа. Юу гэнэ? Харин чамайг хажуудаа чирч авч байгаа юм болох гээд үзээд байгаа юм шүү. Хөө. Боли заяа. Нэг юм болох гэхээр хажууд дандаа болохгүй бүтэхгүй гэж шалжсан чи тий. Боли чаддсан бол өөрөө ганцаараа болоо. Боли. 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 Чамтай чамгүй болчихно угаасаа. Би. Ганцаараа цааш үргэлжлүүлж чадахгүй чамгүйгээр. Бид хамтдаа л мөрөөдөлдөө хүрэх ёстой. Учир нь би чиний, чи миний сайн найз. Хамтдаа гэрэл түгээхэд бэлэн үү? За, хана дүү сет Сайн байцгаана уу? Ингээд манай Лума бүжгийн сургалт маань дараагийнхаа элсэлтийг авахад бэлэн боллоо. Бүртгэл 10 сарын 3-наас 10 сарын 9 хүртэл явагдах бөгөөд хичээл маань 10 сарын 10-ны өдрөөс орж эхлэх нь ээ. 7 хоногт 3 төрлийн хичээл орох бөгөөд K-pop cover, Монгол бүжиг, мөн гудамжны бүжгийн суурь болон TikTok тренд cover бүжгүүд дэглэлтүүд орох нь ээ. За, сургалт маань 5 дахь хагас сайн бүтэн сайн өдрүүдэд 7 хоногт 3 удаа орох шүү. 5 дахь өдөр өглөө 10-аас болон өдөр 2 цагаас хичээл нь орох бол хагас сайн бүтэн сайн өдөр өглөө 10 цагаас хичээл нь орохоор байгаа шүү. 5 дахь өдөр 2 ээлжээр хагас бүтэн сайн 1 1 ээлжээр орно гэсэн үг шүү. За, насны ангилал 6-аас 18 нас. Манайх бусад сургалтуудаас юугаараа давуу талтай вэ гэхээр драмын дугуйлангийн хичээл нэмэлтээр орохоор болсон шүү. Хэрхэн яаж бүртгүүлэх вэ гэвэл энэ данс руу хүүхдийнхаа нэр болон утасны дугаарыг заавал бичээд бүртгүүлээрэй. За, манай хаяг Баянбүрдийн компьютер молын 13 давхрын 1307 тоод шүү. Амжиж бүртгүүлээрэй!